сайн байна уу би өнөөдөр ерөнхийдөө гэртээ байхгүй юу тий одоо зүсүрийн хийж уух чинь ийм бэлэн хөлдөөсөн жимс Costco-с авчихгүй тэгээ хөлдөөчлөөр аюу амар муудахгүй яг тэгэл хурдан ашиглуулсан тэгээд би тэгээд дэлгэр багаар ашигласараа дуусгач тий тэгээ сүрэг хийх ташлаар энэ нөгөө блендерний хайг нь хатаар нь ийм цэвэр зүүс хийж агаад манай банан мод хатах бас банан өдөрцөн байхгүй юу? Уул нь жирийн үед хөлдөөгүй юм байна. Нүдэ хөлдөөчи гээд хөлдөөч. Одоо дээрээс нь тэр нөө спинич хийдэг байхгүй юу? Спинич би яг монголоор хэлбэл мэдэхгүй байна л да. Нөгөө папайя гуглдээд байсан шүү дээ. Тэгээд папайя иддэг нөгөө. Тэгээд энэ амар сайн гээд тэгээд ийчдیں۔ Би өрн одоо ингэж баг болоо. Өөр юм гэвэл chia seed гэдэг шүү дээ. Тэрнээс нэмэх аюултай. Энийг гэтээ би яг надад нэг амар ялгаа гараад байгаа юм шиг, гүйч юм шиг л байгаа дээ. Гэтээ ходоод модоод нь сайн. Ер нь эрүүл мэндээ сайн гэсэн шүү дээ. Намайг нөгөө Монгол явж байхад манай найз охин надад chia seed баг захиад тэгэл chia seed мэдсэн гэдэгхгүй. Монголд байгаа хүмүүс барай л энд байгаа хүмүүсээс илүү тренд сайн мэднэ. Яна миний юу болчихлаа. Камерман. Тэгээд усны орнолоо би нөгөө coconut water хийх туртахгүй юу? Ус хийчлэр нэг амтгүй болоод байгаа юм шиг санагдаад идэв. Тэгээд coconut water болохоор хамгийн гоё санагдсан. Ягаад гэсэн чинь нөгөө сүү хийчлэр жоохон байж байгаа сүүн ингээ ялгараад жимс юмстайгаа нэг амар тань болчихлоо. Coconut water хийчлэр одоо бараг худлаар өдөр жигээ явсан ч гэсэн ингээл гоё яг дөнгөж цай блендерт хийсэн юм шиг гоёор багтаад байгаа байхгүй. Тийм болохоор ингээд байж энэ да. Одоо энийга энэ нөгөө сая ингээд иршээ хутгах шиг юм хийцаахгүй юу? Тэгээ хутгаа хийцаалчлаа. Одоо энэ блендер дээр ингээд тавиад манайх нэрээ бүх ашиглахгүй байгаа маа салгачдсан ба. Тэгэхгүй ингээд юм харагдаад ядаргаатай бат. Залгаад. Бичээ. Тэгээд зүг салгаад энийгээ дээш гаргаж ирээ. Одоо гоё. Таглагийн ингэж салгаад нэлийн өдгөн болчих. Жохон coconut water. Уусаа амар тохолцсон байсан юм байна. Нэмчи. Тэгэхгүй бол нэлийн хүн болчих. Би бодлоо сая. Энийгээ нэлээд сайн тавьхгүй болвол зарим нь гоожоод энэгээр заваарч өнөө бас. За ерөнхийдөө өглөөндөө бол нэг иймэрхүү юм идчихтiin. Би өөр нь хоол хийх дуруу. Тас нүрэгээ угаад машинаа угаахгүй зогсож байна. Би таньшаа машин угаалган газрыг үзүүлээ. За айгүй давгүй гой санагддаг надад сарын $35 байхгүй нэг машины. Тэгээд хүснээр угааж олно. Тэгэхээр баг өдөр болго угаалж болохоор ахгүй яг. Гэтэ өдөр болго угаавал нэг машин чинь будганд муу гэд би бол өдөр болго угаадаг. Гэтэ манай гэрийн хажууд байдаг, ажлын хажууд байдаг. Тийм болохоор амар ер нь айгүй гой байдаг. За энэ одоо ингээ үнэн нэ ингээ юм гурван төрлөөд байхгүй нэг нь болохоор зүгээр ингээ усан доогоор гараад яач нөгөөх нь болохоор одоо ингээ дугуй мугуу өнгөлн тэгээд борооны эсрэг гэдэргээд байд. Сая хүн гарч ирэл жоохон сандраад шууд тасалчлаа. Гэтэ тэгээ ингээд оронгууд ийм хөрх нэг удаагийн найтнслэд өгдөг. Энэгээр би бол салон дотор хаашчихтэй. Тэгээд ингээд одоо энэ ийм юм байгаа. Энэ дотор ингээ ороод тэгэнгүүт ингээд ямар угаалгатаагаас чинь шалтгаалаад ингээд энэ цонхон дээр чинь тоо биччихдэг байхгүй юу дугаарыг чинь шалгаж агаад тэгээд тоогоор нь угаадаг. Тэгээ надаа энэ би болохоор хамгийн үнэтэй $35-ын хийлэгчтэй. Тэгэхээр тэр нь болохоор одоо нөгөө дугуй мугуу
цас мас энэ давс нөгөө Америкт цацдаггүй юм аа. Ютад Америкт нөгөө цас ордог болохоор халтрахаа болохгүйгээ давс цацдаг. Тэгээ тэр нь машины төмрөнд амар муу гэ тэгээ төмөр айгу хурдан зэврүүлдэг гэд. Тэгээ зэврүүлэлтийн эсрэг энтер гэд тэгсэн байдаг байхгүй юу. Тэгээ за тэгээ хамгийн үнэтэйгэр нь яв. Өчигдөр манай бороо ороод бүр хамгийн юм амар болцсон. Тэгээд за гэс машина одоо өнөөдөр амарж байгаа байхгүй юу. Тэгээд гадуур явж байгаа хоорондоо гэс машина янзлчих гэдэг янзлж. За ингээ орхон өмнө юм нөгөө жоо толботой газар руу чинь юу сам засчих шүү дээ. Одоо та нар миний яриаг барыг сонсох байх л та энэ дотор орлоо нилээн чанга болчихдоо л тий. Гэтэ надад л ингээд аюу давгүй санагдаад тийш. За угаа гараад ирлээ. Одоо ингээ гараад ирэнгүүт энэ чинь ингээ гадаанаа ийм нэг хэдэн машины зогсоол шиг юмтай. Тэгээ энэ дээрээ машина доторхын цоруулаад цэвэрлээд хамаг хог мөгөө гаргаж хайж болтгий. За одоо дараагийн зогсоол хэдэн дэлгүүр орно. Тэгээ бас банк орно гэж бодсон байгаа. За энэ одоо ингээ Walmart гэдэг дэлгүүр байна. Манай ер нь нөгөө Америкт байдаг нэгэн том хүнсний дэлгүүрүүдийн нэг нь. Тэгэл ингээл энд бол ер нь хулаа хариуд байхгүй ёо амар уул тэгэл ёо мэдгүй буунаас ахуулаад нүдний шил засдаг одоо жижигхан юу гэдэг шүрүп мөрөвтэйгээ юм хумж байна. Тэгэл тайг маяг ийм тарай протеин байна. Одоо ингээ имийн санан байна. Тэгэл гоо сахны бүтээгдэхүүн хоолн цэцэг ногоо мэдгүй одоо бараг л та нар ирээ хүсвэл комментэн дээрээс хармаар байгаа юм байвал асууж үзээрэй. Тэгээ би энэ дэлгүүр дотор олдох нь харъя. Тэгээ хэдэн төгрөг байх нь уу. Walmart ер нь ихэвчлэн арай хямдхан байдаг байхгүй юу. Энэ Target гэдэг насны дэлгүүр байдаг. Гэтэ тэр Target нь болохоор арай илүү гоё. Тэгээд хүмүүсүүдтэйгээ бас илүү сайн юу гэмтэй. Одоо цалин мөнгөний илүү сайн өгдөг гэдэг хүмүүс арай илүү дуртай байдаг Target-д. Би бол өнөөдөр Walmart амар ойрхон дээрс нь нэг чухал юм биш зүгээр би нөгөө тортны юм хэрэглэх одоо гурилныхаа юм хүмүүс авах гээд тэгээд Walmart орж ирсэн байна. Хэглээ цэцгийн нисгийг шалгая. Би цэцэг ногоонд айгуу дуртай болохоор тийм дандаа ер нь орж ирэх болгондоо хардаг. Одоо энэ ингээл янз бүрийн урамал ногооны өрнүүд байна. Тэгээд гриллнүүд байна, мах шаргачнууд за тэгэл нэрнгээсээ үнэхээр байхгүй дээ. Тэгээ та дэлгүүр намайг харснаас илүү сонирхолтой байх гэж бодоод үнсийг илүү харуулж байна. За энэ дэм юмуд байна. Одоо энэ ингээд бүр том цэцэг ногоонууд байгаа. Тэр байна. Тэгээ заримдаа амар гоё цэцэгнүүд амар хямдхан ирсэн байдаг байхгүй юу? Энэ амар цэцэгнүүд амар үнэтэй бүр ёо. Ингээл одоо энэ минь чи за энэ хаваа дагуу том лайн л да. Гэтэ ингээд $25. За тэгэл одоо энэ нэг цэцэг айгуу од цэцэг байхгүй юу? $35 юм нь. Тэгсэн чинь тэгээд том цэцгийн дэлгүүр-мэлгүүрүүдэд 70 мал 150 гэж зарагддаг. Яг хэмжээсээ шалтгаалаад л та. Гэтэл жоохон үнэтэй тэгээд яг эндээс би өөрийнхөө авсан л та. За нэг гоё шинэ ногоо цэцэг алгаа. Нэрээ яг яралтай авах шаардлагатай юм биш болвол би бол дандаа хүлээсэн дээр гэж одоо яг тэгсэн чинь ихэнх юмнууд ингээд хямдарчдаг байхгүй юу? Ер нь бол одоо ялангуяа улирлан дуусхлаар өглөө өцнүүд зундаа амар хямдхан болж малчдаг ч юм уу. Эсвэл одоо ингээд ийм их тоглоомнууд хямдарсан байна. Тэгэл тэгэхээр би нөө дүүмнэртэй таалагдах гүрэн тоглоом байл авчдаггүй төсөөд болоогоос юм чисаа. Тийм тэгээд яг дан Walmart-д хямдрахгүй ер нь бүх дэлгүүрээр амар хямдардаг. За нэг амарын чашиг ингээд нэлийн хөрх хямдарна. Тэгээд яг юмаа олж чадах юм бол дээрэс нь таарах одоо сайзтэй байх юм бол ер нь хямдрлаар юм авсан хамаагүй дээр. За Walmart-аас гараад ирлээ. Нөгөө тортны хэмээг авсан. Одоо дараагийн дэлгүүр орхихон банкн дээр бараг зогсчих байхаа. За одоо банкн дээр хүлээж байна. Тэгээд амар урт очиртай. Тэгээ би альтраас хүлээгээл. Тэгэл нэг нартай өдрөл орох юм шүү. За одоо өнөөдрийн сүүлийнхаа дэлгүүр рүү орно. Энэ барилгын дэлгүүр орж байгаа юм Lowe's гээд. Би сая
энэ байраа тэгээд байрныхаа засварыг өөрөө ерөнхийдөө жоохон нариж байгаа байхгүй юу. Гэтэ яг засварч гэхэд бас хэцүүлээ. Жижиг сажиг ингээл гэрээ гойлгоол юм хийж байгаа. Тэгээ эндээс нэг юм авах гээд. Тэгэхгүй бол өөрөө юм аяхгүй бол хүнээр юм хийхлээр амар үнэтэй. Бүр ингээл хэдэн мянган доллараар нь авах гал тэгэл би бараг за би өөрөө хийгээд сурч идөө гээл. Тэгэл өөрөө хийж сурч ин да. Ийм нэг юм аваад $14. Йой. Тэр за одоо нөгөө гэрийнхаа энэ шургуулгыг бараг ингэ ашигладаг байхгүй. Тэг миний ингээд юмнууд байдаг. Тэгээ жоохон замраатай болохгүй энэ чинь ингээд тавиар хийх гэж байгаа байхгүй юу? Тэг миний авсан юм болохоор энэ нөгөө одоо шүрүүпнүүдийн энэнтэйгээ ингээд тэгшилж өгдөг юм байхгүй юу? Тэг одоо ашиглаад энийгээ хийя. Яса шатар дэшээ гүйсэн чиг өглөө. Задлаад ингээд дреллийн хортолт хийгээд тэгээ одоо энэ өхнүүд ахгүй юу? Тэгээд энэ нөгөө шүрүүпэл тэгшилж өгнө гэсэн үг. Тэгэхээр одоо наа хийгээд улан доор нь юм тавьсан бол тэ гэдэг байхгүй. За би видео биелүүлчих. За энэ бараг л тэгширсэн байна. Дахиад чүчүүд. Яа. Хийсэн дээр саад авч өндөө. За одоо энэ ингээд хараа. Тэгшээ шүрүүп нь харагдахгүй. Болцоод. За одоо ингээд ийм л юм хийх гэж байна да. Одоо энийгээ тэгээд нэлээд удаан хийн. За одоо энийгээ энэ хажуу хандаа тогтоогоод тэгээд болцъё. Хийх юм бас дахиад зөндөө байгаа. Гэхдээ минийхаар бол худлаараа хамгийн гол юм хийсэн юм шиг санагдаж байна. Яагаад гэсэн чинь одоо бид хоёр зүгээр нөгөө шүрүүпнийх нь нөхнүүдийг ингээд ийм юмар дүүргээд тэгээд дээрээс нь голдуудаад тэгээд энийгээ дээрээс нь ингэж тавиад гэхгүй. Жохон зайтай зүсгцсэн юм шиг байна. Гэтэ нөгөө ханан жохон бас дайли яагаад байгаа байхгүй юу? Гэтэ тэгэл зүгээр гээд тойр батцсан юм л та. Одоо тэгээ энийгээ нөхрийн дүүргээд та болохоор энэ хоёр жоохон мухалцал таа гэдэг одоо өнгөрс. Энэ нүхнүүдээ нөгөө ийм нэг шинхэн мод гэдэг юм байдаг байхгүй юу? Энэ үнгээр дүүргээд тэгээ хатаагаад татаасныхаа дараа үрнэ. Сая бас угаалгах хувцас угаагаад одоо ихэхээс манай нөхөр Алекс би өнөөдөр ингээ влог хийж эхлээд тэгээд ингээ влого бас жоохон сонирхолтой юм хүм зааж өгөхийн заахан цаашаа ингээ юм хүм бас танилцуулахын тулд ингээ влогн дээрээ хэрвээ өөр янз бүрээс жоохон содно юм шиг санагдсан юм байвал бичиж байгаа ингээ drive through гэдэг энтергээ хэлсэхгүй юу. Тэгсэн чинь намайг шоолоод ах юм. Угаасаа л Америкууд амар залхуу. Бид нэр угаасаа drive through банктай, drive through хоолны газартай, тийм чинь тийм зааж өгөх юм уу лээ. За. Бүх мэддэг үг хэлээрэй. Say all the words you know. Mach. За. And Joy. What else? Can. No. I forget. Унси. Unsi. Oh yeah. За манай нөхрийн мэддэг 5 үг. Дэлгүүрт ирж элийн нугш авах чи. Йоо идэдрэг өглөө амар гоё. Тэгээд манай орс дэлгүүрийн нэг ингээд чихэр мэхэрнүүд байна. Ганц хоёр пироги байна. Ганц. Би энэ дараа нь үзэл эднийх одоо брэнд хаах гэдэг. Хаах гэдсэн болохоор шууд авахмаа аваад гараачлаа. Гэтэ дахиад яг ярьж дуусаагүйсэн чинь холбогдоод асарчлаа. Гэтэ би нөгөө илгэний ногш нь бүр амар дутаахгүй жоох мата зүгээр л талхан дээр тавиал ингээл дангаар нийтээ дуусчихсан. Тэг Монгол илгэний ногш нь иймэрхүү жижигхэн байдаг гэсэн шүү дээ. Тэгэл тэрийг 6 амрага 9-өр нь аваад тэгэл тэр доор нийтээ дуусчихсан байхгүй юу? Тэгээд Америкт ирснээс хойш илгэний ногш би бараг яваа мэдгүй хэдэн жил идээгүй заяа. Тэгээд бэж байсан чинь манай нэг найз охин үгүй илгэний ногш бэдэн штэ гээд
тэгээд Орос дэлгүүр мэлгүүр энд нэг ганц хоёр өөр дэлгүүрүүд байд юм бэлээ. Тэгээ энэ. Тэгээд энэ нуушаа хацсан би одоо бомб баяраад энэ ингээл 2 өнөдөр идээд тусчих штэ. Гэж зөөхгүй юу. Өнөөдөр нэг иймэрхүү юм хийгээл дуусаа байхаа. Одоо зүгээр хоолонд идэл амраал. Тэгэл маргааш өглөө басан да. Анарт хэрэг асуулт энэ төр байвал хэлээрээ би тэгээд тэрнийхэн тухай нэг бол мэдгүй болол судалж байгаа хариулт өгч бас болно. А энэ тэ миний нөө Walmart-аас авсан цэцэг гэдэг байхгүй. За пока.